Энэ жил бас Буян сум маань үүсгэн байгуулагдсаны 100 жилийн ойд 100 жилийн ойд маш одоо том бэлэг барьж чимэг авлаа. Тэгээд үлгэн яриад энэ сэтгэгдэл ямар байна? За, сайхан байна. Тэгээд энэ жил бас 1024 бүх барилдсан сайхан тэгш ой тохиосон сайхан жил боллоо. Тэгээд Ховдын мөхчүүд байна, үнэхээр сайхан наадлаа, сайхан арсантай боллоо, сайхан шинэ начинтай би бас сайхан цолоо батлаа, цолондоо эзэн болоод ингээд нутагтаа ирэх сайхан байна. Тэгээд Ховд аймгийн Буянт сум маань энэ жил дүүх 100 жилийн ойтой. Тэгээд нутгийнхаа ойд бас ингээд сайхан цолоо батлаа, цолондоо эзэн болоод ингээд хүрээд ирсэндээ бас маш их баяртай байна. Тэгээ 2022 онд анх начин цол авч явахад аврагтаа заантай ирж байлаа би. Тэгээд одоо 2026 оны дахиад 100 жилийн тэгш ойгоор бас 1024 бүх барилдаад бас цолоо батлаад ирсэндээ маш их баяртай байна. За, тэгээд Ховдын ард түмэндээ бас сайхан наадаарай. Монгол хүүхийн босоо цагаан ямар үнэн мөнгөд ивээг болтугай. За, баярлалаа та бүхэндээ. За, баярлалаа. За, баярлалаа.